Hey guys, энэ удаагийн бичлэгээр бид та бүхэндээ Big Mom далайн дээрэмчид буюу Charlotte гэр бүлийн талаар танилцуулахаар бэлтгэлээ. Хүлээ авна уу? Big Mom далайн дээрэмчид. За, One Arc дуус хүртэл бол Yonko цолтой байсан. Харин One Arc дээр ахлагч Charlotte Lingling нь Trafalgar Law болон Eustace Kidd нарт ялагдсанаар Yonko-гийн байрнаас буусан байгаа. За, мөн Big Mom далайн дээрэмчид нь Todd Dolan гэх өөрсдөө улсыг байгуулаад тэндээ амьдардаг. Цэргүүд нь 100,000 орчим. Нийт чагналын сан 11 тэрбум 44 сая 500 мянган бэлийн юм байна. Харин тэдгэрийн ундаг хөлөг нь Queen Mama Chantry гэдэг хөлөг онцгой та бүхэнд зургаар харуулсан байна. Мөн та бүхэн далбаа болон ерөнхий гişүүдийн зургнаас харж чадж байгаа хаа. Одоо харин та бүхэндээ Big Mom далайн дээрэмчдийн багийн ерөнхий бүтцийг танилцуулъя. Big Mom далайн дээрэмчдийг түрүүн хэлсэнчлэн Charlotte Lingling удирддаг. Харин түүний дор амтад 3 командлагч буюу Charlotte Katakuri, Charlotte Smoothie, Charlotte Cracker нар байдаг. Өмнө нь амтад 3 биш, амтад 4 командлагч байсан. Гэвч Charlotte Snake нь адгийн үеийнхний нэг болох өрүүжд ялагдсанаар энэ цолноос буудаг. За, тэгэд амтад 3 командлагчаас өөр альбан тушаал бол нэх байдаггүй. Big Mom далайн дээрэмчдийн багийн ихэнхийг нь Charlotte гэр бүлийнхэн бүрдүүлдэг. Charlotte гэр бүл буюу Big Mom-ийн өхөт хүүхэд юм. Big Mom нь нийт 46 эрэгтэй хүүхэд, 39 эмэгтэй хүүхэдтэй. Та бүхэндээ олонний танилцсан жишээнүүд нь хүргэж байна. Charlotte Prospero, Charlotte Owen, Charlotte Daifuku, Charlotte Mondor, Charlotte Opera. Харин өхтүүд нь бол Charlotte Pudding, Charlotte Brulee, Charlotte Flampe, Charlotte Chiffon, Charlotte Galette зэрэг нийт энэ ч одоо хэдийн 85 хүүхэдтэй юм байна. За, тэгэд энэ хүүхдүүд нь тус тусдаа чөтгөрийн жимстэй, тус тусдаа маш хүчтэй дүрүүд байна. За, би өмнөх хүчлэгээр танилцуулсан Аратан далайн дээрэмчдийн баг бол ерөнхийдөө 100 буюу амтны төрлийн читрийн жимс олонтой байсан бол энэ Big Mom далайн дээрэмчдийн баг нь Парамеша төрлийн читрийн жимс маш олон гэж хэлэхэд болно. За, мөн цаашлаад Big Mom-ийн читрийн жимсний хүчээр ямарсан Хөөмизүүд буюу Зевс, Прометеус, Наполеон, Рабиан зэрэг дөрүүд байна. А бусад Тамаго, Стрейсен, Бобин, Пекком гэсэн бас Big Mom далайн дээрэмчдтэй холбоотой дөрүүд байна. За, мөн шатрын цэргүүдтэй. За, мөн Big Mom далайн дээрэмчдийн багийн холбоотнууд гэх юм бол Нарны далайн дээрэмчдийн баг Джерма 66, Бэг, Аратан далайн дээрэмчдийн баг Цезар нар байна. Одоо та бүхэндээ дүр тус бүрээ илүү дэлгэрэнгүүд танилцуулъя. Charlotte Lingling. Өдгөө 68 настай тэрээр Сорус Орономиг их Парамеши төрлийн жимсийг ийдсэн. Түүний шагнал нь 4 тэрбум 388 сая бэлли. Түүний очин том ээж ба тэрээр Хаушук, Бүсошук, Кембуншук гэх бүх 3 хагийг ашиглаж чаддаг юм байна. Түүнийг нэг үгээр илэрхийлэх юм бол хамгийн хүчрэг эмэгтэй далайн нэрмч гэж хэлэхэд буруудахгүй зэ. Түүний чадвар болох Сорус Орономийн сүнсний чадвар. Хүний сүнсийг авч ямар ч амьгүй зүйлийг амьтай болгож чаддаг бас нэгэн аимшигтэй жимс юм. За, би энд жишээ болгож зургууд оруулсан байна. Аймод, торт, бялуу, аяга, сав гэд түүний амь уралч чадхгүй зүйл бол байхгүй. За, тэрээр энэ чадвараа ашиглан өөрийн гол 3 зэвсгийг бүтээдэг. Тэр нь бол Прометеус, Наполеон, Зевс гурав юм. За, Прометеус нь бол нар, Наполеон нь бол малгай, тэгээ сэлэн болдог байгаа. За, Зевс нь бол үүл байгаа. За, ер нь тэг энгийн ухаанаар ботод үзэхэд одоо наранд одоо амь өгсөн хэрэг бас жоон төсөөлөгдөхгүй л юм тий. Тэр одоо ямар аимшигтэй төрвэй гэдэг нэгнээс л харагдаж байна. Мөн тэгээд түүний хакийг бас дуртахгүй байхын аргагүй. Түүний энгийн бий нь маш хатуу. Тэр дээрс нэмээд одоо хакийг хэрч одоо юу гэсэн үг юм бэ? Тийм биз дээ. За, Луфигийн 4-р араа бол нэг яг үндэ юм болоогүй гэж хэлж болно. За, тэгээ Big Mom нь бүр бага байхдаа 5 настай да үлэмж битний авч шидчихсэн. За, тэгээд ер нь багасаа л ямар аимшигтэй төрөөс нь тодорхой шүү дээ. Одоо тэгвэл түүний бага нас болох түүхтэй нь танилццгаая. За, энэ дэлгэсний зүүн гар талд харагдж байгаа дүр бол 5 настай юм Charlotte Lingling байна. Харин түүний наадталт нь энэ жижигхэн харагдж байгаа хоёр юм бол түүний аав ээж. За, одоо энэ одоо юу гэсэн үг юм бэ? Ийм жоохон аав ээж одоо ийм авраг үлэмж битээ хөөгтөр чинь гэдэг болж байгаа юм. Яг үндэ төсөөлөгдөхгүй л юм л да. За, одоо түүний түүхтэй танилцъя. За, Линлиний түүх бол ер нь One Piece дотроос хамгийн гэж хэлж болох үс хэмжээний адраматик түүхүүдийн нэг байна. Charlotte Lingling энгийн л нэг гэрт мэдлдэг. Гэвч тэрээр энэ хитрхи том бие, хитрхи хүчтэйгээс болоод улсаасаа хөөгддөг. Учир нь тэрээр тэр улстай маш их хохирол үзүүлж байсан гэдэг шалтгаанаар хөөгддөг. За, тэгснэр аав ээж нь түүнийг Elba Farlt авчирж үлдээдэг байна. Гэтэл мөн л Elba Farlt-аас хөөгддөг. Яасан бэ гэхээр Elba Farlt бас л маш их хэмжээний хохирол учруулсан бүр зарим нэг үлэмж битнүүдийг нь хөнөөчихсөн. Тийм болохоор түүний хөөгсөөр аргагүй төрсэн баг. Гэтэл Линлиний урд гарчсан нэгэн чухал дөрөл Кармел их. За, Кармел гэж химбэ гэхээр нэгэн асрамжийн газар ирнэ бол эцэгтэй байгаа. Тэрэр Линлинг дагуулад өөр газар очдог.
За энэ нь бол Линглиний хувьд маш чухал дүр гэж хэлэхэд буруудахгүй байгаа шүү. За тийхүү Кармел их нь өөрийн асрамжийн газрын хүүхдүүд болон Линглинг дагуулад өөр нэг хотод амьдарч байтал нэгэн үйл явдал болдог. За тэр үйл явдал нь Шарлот Линглиний төрсөн өдрөөр болдог. Төрсөн өдрийн Кармел их болон бусад хүүхдүүд нь тэмдэглэж өгч байсан. Гэтэл Шарлот Линглин Кармел их болон бусад хүүхдүүдийг идчихсэн. Ваат гэж бодчих магадгүй. За би ч гэсэн тэр гайх чинь. За яг уу яг аним дээр бол идсэн гэж бол гардаггүй. А гэхдээ Линглиний өрд бол тэр Кармел их болон бусад хүүхдүүдтэй нь хувцсан ингээд бүр тарцсан байсан. А мөн Линглин хайгаа тайгаад олоогүй. За тэгэд юм идчих та бүр ингээд өөрийн мэдлэг ухаанаа алдсан байсан гэдэг тэр шалтгаануудаас нь үзэхэд ер нь бол идсэн байх магадaltaй гэж тийм дүгнэлтэнд хүрч байгаа. За мөн тэгээд Кармел ихийн тэр ашигладаг байсан соруусоор жимс буюу тэр одоогийн Линглиний жимс нь өмнө Кармелт байсан. Тэр чадвар нь хүртэл одоо Линглинд очицсан байсан болохоор ер нь идсэн гэхэд нэг буруудахгүй болов уу гэж бодож байна. За тэгээд яг үндэ Кармел их нь хүний наймаач байсан гэдэг нь бас тодорхой болсон. За энэ дээрээс та бүхэн бас гайхчих магадгүй. За энэ хүү үйл явдлыг боддоор хоёр нүдээрээ харсан цорын ганц хүн бол одоогийн Биг Мам далайн дээрэмчтэн багийн тоогоочлох Стрейсэн. Тэрээр энэ үйл явдлыг хараад Линглин далайн дээрэмчтэн рүү хөтлөдөг ба. За тэгснэр Линглин болон Стрейсэн Яванда Рокс далайн дээрэмчтэн багт ороод цаашдаа Биг Мам далайн дээрэмчтэн багийг үүсгэдэг ба. За энэ үйл явдал нь бол Биг Мамын амьдралд хамгийн том үйл явдал гэж хэлэхэд буруудахгүй зэ. За одоо та бүхэндээ Шарлот Линглиний мөрөөдөл буюу зорилгын талаар танилцуулъя гэж бодлоо. За түүний эхний мөрөөдөл бол бүх овог үндэстэн эрэгт гэрч амьдардаг тийм улсыг байгуулах зорилготой. За тэр нь өөрөө Тоттоланд гэдэг нэртэй одоо байгуулсан явж байгаа. За тэр өөрх нь улсад байдаггүй гурван л овог байдаг. Нэг нь Үлэмж Битэн, хоёрт нь Лунари овог, гуравт нь мэддэггүй байгаа. За эндээс онцлох нэг овог гэх юм бол тэр хоёр дахь Лунари овог байна. За энэ нь Кайдогийн баруун гарлах Кинг нь Лунари овогийн дүр байгаа. За тийм болохоор Вано арк дээр Биг Мам өөрхөн багт Кингийг урьж байсан. За тэрний хамгийн том нэг шалтгаан бол энэ Лунари овог гэдэг шалтгаан байсан байна. За түүний хоёр дахь зорилго бол мэдээж One Piece-ийг олно, далайн дэрэмчдийн хаан болох. Вано арк дээр тэрээр Аратан далайн дэрэмчдийн багтай гар нийлүүлэн One Piece-ийг хайхаар зорддог. Гэвч Вано аркийн төгсгөлд Трафалгар Лав болон Юстас Кид нарт ялагдсан Йонкогийн байрнаасаа буудаг байгаа. Шарлот Катакури. За бидний танилцуулах хоёр дахь төр бол Шарлот Катакури байна. Одоо 48 настай тэрээр Мочи Мочи номи гих Парамеша төрлийн жимс идсэн. Хавашоку буюу Хани Аки, Псошоку, Кэмбиншоку гэсэн 3 хагийг гурвуулангийн ашиглаж чаддаг. Нэг тэр бүм 57 сая биелийн шагналтай. Биг Мамын 2 дахь хүү гэдгээрээ онцлог юм байна. За түүний ах нь бол мэдээж бидний сайн мэдэх Пероспиро. За Катакурийн улаан буудай арлыг хариуцдаг юм байна. Ер нь Биг Мамын хүүхдүүд ингээд нэг нэг арлыг хариуцдаг байгаа. За тэр дотроос Катакурийн улаан буудай арлыг хариуцдаг юм байна. За одоо та бүхэндээ Катакуригийн хүч чадлын талаар танилцуулъя. Катакурийн Мочи Мочи номи гих Парамеша төрлийн жимс идсэн. За One Piece-ийн дөрөв дотор ус сөөхөн эдний сэргилт хийсэн дөрүүдийн нэг. За Мочи гэж юу вэ гэдгийг би та бүхэнд зурган дээр харууллаа. Японы нэгэн амттан байдаг. За аним дээр Жимбэ хүртэл энэ бол маш онцгой Парамеша төрлийн жимсэ гэж хэлж байсан. За Катакуригийн хувьд ч тэрийн жимсээс нь гадна Хакийн бүр маш аимшигтэй. Кэмбун Шоку буюу мэдрэгч Хакийн бүр өндөрт хүшинд хөгжсөн. Бүр тэрнээс бол ойрын ирээдүй хүртэл харж чаддаг одоо тийм одоо юу юм бэ ч одоо ямар гайхалтай дөрвөлгий шттэ. Тэгээ Луфи хүртэлс үнэхээр гайхаж байсан. За тэгээ Бүсөө Шокугийн Хакийн бол бас үнэхээр хатуу. Луфи хүртэл ямар хатуу юм бэ гэж хэлж байсан. За Хани Хакийн бас тухайн үеийн Луфитийн өрнөс нэлээд ойрлцоо байсан гэж хэлэхэд буруудахгүй. За мөн Катакуригийн ашигладаг тэр гурван үзүүртэй зэвсгийг нь Могура гэдэг юм байна. За одоо ер нь та бүхэндээ Катакуригийн онцлог шинж чанар түүхийн талаар танилцуулъя. За Катакурийн донатанд маш их дуртай. Тэгээ өдөр бүр 15 цагт донатын цаг гэж өөртөө байн гаргадаг. За тэрээр баг насанда донат хит хийснээсээ болоод бүр амаа сэтэлж байсан. За энийг хараад эргэн тойрноо хүүхдүүд шоолдог байсан. За харин Катакури тэднийг болоож тавьдаг байсан. За ер нь л Катакурийн баг нас нэг имерхүү байсан. За тэгс чинь нэгэн өдөр нэгэн бас чухал үйл явдал болсон. Юу болсон бэ гэхэлс чинь Катакурид тэр одоо зодуулсан нүдүүлсэн хүүхдүүд нь дүүгээс нь дүү бүрүүлээ гэсэн хариугаа авчдаг. За энэ үйл явдлаас болж Катакури өөртөө маш их уурлаж өөрийгөө илүү одоо улам төгсөм болохоор шийддэг. За тэгээ мөн амаа ингээд бусад хүмүүс тэр одоо сэтгэхийн амаа харуулахаас нуудаг болсон байгаа. За тэгээ Катакурийн ер нь бас сэтгэл хөдлөлийн их ил гаргадаггүй маш тайван дүр, маш ухаалаг дүр. За манай үзэгчдийн бас хамгийн хайртай эсрэг талын дүр гэж хэлэхэд буруудахгүй хаа. Шарлот Кракер. Дараагийн дүр бол Шарлот Кракер байна. Одоо 45 настай тэрээр Биг Мамын 10 дахь хүү юм байна. Бисүү Бисүү номыг Парамешин төрлийн жимс идсэн. Бүсөө Шоку болон Кэмбун Шоку гэсэн хоёр хакийг ашиглаж чадна. Түүний шагнал нь 860 сая бэлийн юм байна.
За, Кракер нь жигнэмэг арлыг хариуцдаг. Учир нь юу вэ гэхэлээр тэрээр түүний одоо бису бис номи буюу тэр читгэрийн жимс нь жигнэмэгний читгэрийн жимс ба. За, жигнэмгээр хүссэн зүйлээ хийдэг мөн хүснээр удирдах чаддаг. За, тэрээр түүний тулд харах юм бол өөрөө жигнэмгээр жигнэмгээрээ бамбай болон цэргүүдийг хязгаарыг үүсгэж чаддаг. За, тэгэд хамгийн чухал нь болохоор энэ жигнэмгээр хийсэн цэргүүд нь үнэхээр маш хатуу. Яагаад вэ гэхэлээр түүний хакитэй бас ингэж давхцад маш хатуу байдаг. Одоо хэр зэрэг хатуу вэ гэдгийг илэрхийлэх юм бол Луфигийн 3 дугаар араа бол юуч болоогүй 4 дугаар араанд орон байж арайч нэг зэргийг ял чадсан. За, гэтэл энэ одоо кракер чинь хүсснээр бүр хязгааргүй жигнэмгээр энэ цэргүүд үйлдвэрлэх чадвартай шүү дээ. Тэр бас ямар амар дүр байсан бэ гэдэг нь тодорхойлж байна. Тэгээ яг тухайн үед Намигийн ачаар ингэ жигнэмүүдийн норгоод тэгээ Луфи өөрөө бас идээд ер нь бол янз бүрийн арга ашиглал нь ялсан л да. Хэрвээ Нами байгаагүй бол Луфи кракерийг тухайн үед л ялхад тун хэцүү байсан болов уу гэж хөвдөө бодож байна. За, тэгээд кракертэй холбоотой нэг манганы спойлер байгаа. Хэрвээ та бүхэн спойлерт дөрөгөө бол бичлэгийг гүйлгээрэй. За, манганы 1063 дугаар ингэдээр кракерийн талаар гарсан. Юу болсон бэ гэхээр Биг Мамихан Ван Аркад тулж байх оронд хар сахал далайн дэмчдийн баг тэр нөгөө тод долоонд кракерийн байгаа тэр Биг Мамийн хуучин газар очисон. За, тэгээд яасан бэ гэхээр Аокижи кракерийг хөлдөөсөн байсан. За, тэгээд пудингийг хулгайлаад зогцсон байсан. За, тэр зурган дээр юу харагдаж байна вэ гэхээр пудинг хулгайлагдсан, бүрийлээ үйлцсэн, кракер хөлдсөн байдалтай байсан. За, тэгээд энэ Аокижийн эсрэг кракер гэсэн тулаан нь яг хуу манга дээр гараагүй. Тийм болохоор аним дээр ч гэсэн энэ гарахгүй байх. Хэрвээ зүгээр гарах юм бол маш сонирхолтой тулаан болсон гарцааг үзье. Шарлот Смути. Одоо 35 настай тэрээр Биг Мами 14 дахь өхий юм байна. Шибошибо номи гих парамешин төрлийн жимс идсэн. Бүсөө шоколан кемүн шокохакийг ашиглаж чаддаг. Түүний шагналал нь 932 сая бэйли юм байна. Смутийн жуус арлыг хариуцдаг. Смутигийн шибошибо номийн ямар ч зүйлийг мушин шингэнийг нь булааж чаддаг. Бүр амтай зүйлийн хүртэл шингэнийг нь булаачдаг гэж боддоо. За, мөн энэ чадвар ашиглан өөрийн биеэсээ хортой бодисыг мушин гадагшлуулж чаддаг. За, смутийн мөн урт хөлт овгийн ирлиз байгаа. За, өөрийн читрийн жимсний хүчийг ашиглан тэр булааж авсан шингэнээрээ өөрхөн биеийг үлэмж болон тулалддаг. Гэхдээ кракер болон категоритэй харьцуулах юм бол харьцангуй тэр тулалдж байгаа нь баг гарсан дүр гэж хэлж болно. Шарлот Пероспиро. Дараагийн тэнэлцүүлэх дүр бол Шарлот Пероспиро. Пероспиро нь 50 настай бөгөөд Биг Мамийн том хүү юм. Түүний шагналал нь 700 сая бэйли. Түүний жимс нь Пероперономи гэх парамеши төрлийн жимс. Тэрээр бүсөө шоколан кембин шокогийн хакийг ашиглаж чаддаг. За, Пероспиро нь чихэр арлыг хариуцдаг. За, түүний Пероперономи нь бол чихэрний читгэрийн жимс байгаа. За, тэрээр бүтэн биел арал дээр бол дэрсэн малгат багийнхны жинхэнэ атсан шалаанд оруулж чадсан дүр. За, саны онгоцыг хараад Брук Чоппер нар үлдсэн байсан. Тэгсэн чинь Пероспиро бол тэр хоёрыг юуч болгоогүй. Брук Чоппер, саны онгоц гээд бүгдийн чихрээр ингээд бүр барьчихсан байсан. За, тэгээд Луфи бас нөгөө талд категорид ингээд зууралдаад ер нь л нилээн л эвгүй байдалд орсон байхад нь биднийг аварсан дүр бол Педро. За, Педро Пероспиротой хамт өөрийгөө дэлбэлээд, за, түүний читрийн жимсний хүчийг алга болгосон. За, тэгснээр ер нь л дэрсэн байлгад багийнхан зүгтэд чадсан байгаа. А, энэ үйл явдлаас Педро бол үхчихсэн. Гэвч Пероспиро хүлгүүгээр зөвхөн баруун гараа алдаад үлдсэн байна. За, тэгэхээрс ямар чанга ядаргаатай дөрвөө гэдэг нь бол эндээс харагдчихэ. За, тэгэд цаашлаад Вана улсад Биг Мамтай хамт ирсэн. За, тэгэхэд Кэрот болон Ванда гэсэн Минк овгийнхон Педрогийн хариуг авахар түнтэд тулдагч мөн л Пероспирог бараагүй. За, эцэст нь Неку Мамши Пероспирог ялж Педро болон бусад Минк овгийнхныхаа хариуг авсан билээ. Шарлот Овен. Дараагийн танилцуулалт дөрвөл Шарлот Овен. Биг Мамын дөрөвдөх хүү, тэрээр одоо 48 настай. 300 сая бэйлийн шагналтай Нэцүнэцүномигийнх парамеша төрлийн жимсийг ийдсэн. Бүсөө шоколан кембун шокохакийг ашиглаж чаддаг. Овн нь шарсан арлыг хариуцдаг. Түүний читрийн жимс болох Нэцүнэцүномийн биеэсээ дулаан ялруулж чаддаг. За, түүний читрийн жимс нь далайн усыг хүртэл бүр халааж чаддаг. Тэр гараад далайд дүрээд далайн усыг халааж исэн. Тэрээс жоохон сонирхолтой жимс гэж хэлж болно. Уул нь далайн усан төрөл хүн чинь хүчээ алддаг шүү дээ. За, хүн ч яваа тэр нөх читрийн жимсний эзэн чинь гэтэл далайн усанд гараа дүрэнгээ далайн усыг халааж чадсан хэрэг бас нэг жоохон сонирхолтой юм читрийн жимс байгаа шүү. Тэрээр аним дээр Педро, Ичижи, Нижи, Санжи, Аладин гэсэн нэрүүдтэй тулалдсан. За, тэгээд категориг Луфид ялагдах үед үгүй эйлгүү дээ категори таны домогт ялтын цуврал тэр хүүгээр зогслоо гэж үү гэж бас жоохон уурлан бүр ахтай бас тийм гайхширсан байдлаар хэлж байсан. Тэгэхээр эндээс нь харахад бол ямар бас ахтай тийм хайртай ахаараа бахархдаг тийм бас гал халуун дүрвэ гэдэг нь бас харж болохоор байна.
Шарлот Дайфку 48 настай тэрээр Биг Мамын 3 дахь хүү юм байна. Хуя хуя намыг их читрин жимс ийдсэн Псо Шоку болон Кимбун Шокугийн хакийг ашиглаж чаддаг. За мөн 300 сая биелгийн шагналтай. За Катакурийн бишээ. Дайфкун Шошарлыг хариуцдаг. За түүний читрин жимс буюу хоёо хоёо намын өөрөөхөн бинээсээ бэрдийг гаргаж ирж тулдуулдаг. За тэр бэрд нь нисээд илдээр юм тулддаг байгаа. Бас их сонирхолтой читрин жимс байгаа. За тэгэд аним дээрээ Санжи, Кэрот, Юнжи болон нар далайн дэрэмчтэй тулддаг байгаа. Энд би пудингэд хандаж хэлсэнийг үгийн онцоллоо. Хэрвээ чи тэр үед л хийж чадаагүй бол чи үнийг хизээч хийж чадахгүй гэж Дайфку хэлдэг. За энэ нөгөө Санжи хөнөх төлөвлөгөөнд бүтэлгүйтсэн пудингэд хандаж хэлсэн үг байгаа. Тамаго Пекомс. За дараагийн танилцуулах хоёр дүр бол Тамаго болон Пекомс нар. За энэ хоёр бол Биг Мамын хүүхдүүд биш байгаа. Зөвхөн тусдаа Биг Мам далайн дээрэмчдэд ажилладаг дүрүүд байгаа шүү. За эхлээд Тамаго уус эхлэе. Тама Таманомик зон төрлийн читгэрийн жимс идсэн. Бүсө Шоку болон Кэмбун Шокуг ашиглаж чаддаг. 46 настай. Түүний шагнал нь 429 сая бэлли. Уртал төвгийн юм дүр байна. За түүний читгэрийн жимс нь маш сонирхолтой. Эхлээд өндөг байдаг. Дараа нь тэрээр нэг үхэх юм бол дэгдээхий болдог. Дараа нэг ялагдах юм бол тахиа болдог. Тэгээд тахианаас ялагдах юм бол дахиа өндөг болчихдог. Тэгээд яг л ийм үхэшгүй юм шиг бас дүр байгаа амар сонин. Энийний бас нууц нь бас жоохон задраагүй. За тэгээд хамгийн сүүлд зон төрлийн читгэрийн жимсээ гэдэг нь ил болсон байгаа. Бид нэр анх парамишн төрлийн читгэрийн жимс юм болов уу гэж бодож байсан чинь бол зон гэдэг нь тодорхойлсон байгаа шүү. За тэгээд аним дээр ер нь Педротел анман үзээд байдаг та. Пекомсийн үед бол 27 настай хайрцангуу залуу юм байна. За тэрээр Камик Каминоми гэх зон төрлийн читгэрийн жимс идсэн. Бүсө Шоку болон Кимбун Шоку хоёр аки ашиглаж чадна. 330 сая биелгийн шагналтай Минковгийн дүр байгаа. За тэрээр Арслангийн Минк юм мөртлөө читгэрийн жимс нь ясмэлхий болдог. Тэр Эмерсон ингээд хоёр амьтантай холбоотой юм дүр байгаа. За түүний сүүлийн хөрөлт болон энэ читгэрийн жимсээ ашигласан байдлын 2 зургийг харууллаа. Арслан мөртлөө ясмэлхий болж чаддаг. Ийм сэнийн дүр. Шарлот Пудинг. Зайхан үзэгчдийн манд хайрт бас дүр ирж байна. Одоо 16 настай тэрээр Биг Мамын 35 тохи юм байна. Мемо номи гих парамеша төрлийн читгэрийн жимс хийсэн. За энэ амир хэлэхэд хэцүү юм байна. За пудинг нь бол тэгээ шоколад арлыг хариуцсан дүр байгаа. За түүний мемо номи гэдэг нь хүний ой санамж дурсамжийг дураараа янзлж чаддаг дүр. Энэ бас ямар аимшигтэй читгэрийн жимс гэж бас бодож байгаа. Та бүхэн зургийг харж байгаа бол ингээд яг нөгөө хүн жоон хөдөлгөөнгүй буюу бас хариулт үзүүлж чадахгүй байдалтай байхад нь яг янзлж чаддаг. Гэхдээ л үнэхээр аимшигтэй читгэрийн жимсний хүч байна. Пудинг нь бол маш ийм олон онцлогтой дүр. За Санжид дурлсан. Эхлээд Санжиг хөнөөх тийм төлөвлөгөө даалгавар авсан байсан ч гэсэн Яванда дурлцдаг Санжигийн сайхан сэтгэл. За тэгээд гурван нүдтэй дүр. Энэ бас амар сонирхолтой. Гурван нүдтэй овгийн дүр. Тэгээд маш ховор. Тэгээд бас маш чухал дүр. Та бүхэн энэ пудингийг бол бити мартаарэ. За учир нь юу вэ гэхээр ингээд пониглифийг уншиж чаддаг байж магадгүй. Гурав дахь нүдийнхээ жинхэнэ үчиг нэхэр юу болдог вэ гэдэг бас олон таамаглалууд явдаг. Тийм болооч тэрүү хар сагал далын дээрэмчдийнхэн пудингийг хулгайлсан байна. За маш ер нь Яванда чухал дүр болох нь тодорхой. Санжи болон Луфи нар пудингийг одоо буцааж авах гэж тулалдах уу, хар сагал далын дээрэмчдэд тулалдах уу үгүй юу, эсвэл Биг Мам очих уу үгүй юу, Катакури яах уу их үгэд маш олон асуулт гарч ирж байна. Стрейсэн. За энэ Стрейсэн бол маш чухал дүр. Бараг Биг Мам далын дээрэмчдийн багийг Шарлот Линглин биш Стрейсэн үүсгэсэн гэж хэлэхэд бас нэг буруудахгүй ч магадгүй. За тэрээр Күкүкү номын гих парамеши төрлийн жимс идсэн. Одоо 92 настай Биг Мам далын дээрэмчдийн багт тогоочин юм үүрэгт ажилладаг дүр. За түүний түүхийг би төрөө бичлэгийнхаа ихэнх хэсэгт Биг Мамын түүхийг ярьж ер нь ярьчихсан. За түүний та бүхэн 92 насны болон 29 насны зургуудыг харж байгаа байх. За тэгээ Биг Мамыг далын дээрэмчний зам руу хөтлсөн дүр бол Яалтчгүй Стрейсэн мөн. За мөн Стрейсэндээ холбоотой нэг чухал баримт гэх юм бол тэрээр Биг Мамтай хамт Рокс далын дэрэмчдийн багт байсан гэдэг нь батлагдсан байгаа. Манганыхаа тэр нэг жоохон буланд нь Стрейсэн гарччихсан байсан. За түүний читрийн жимс буюу Күкүкү номын нь бол за ямар ч зүйлийг идэх зүйл болгож чаддаг бас сонирхолтой. А гэхдээ амт нь бол яах вэ гэж Биг Мам хэлжсэн юм байна. За хажуу талын Боб юм бол Биг Мам далын дэрэмчдийн багийн алуурчин үүрэгтэй юм дүр байгаа. Биг Мамын хүүхэд бол биш. 105 сая 500 мянган биелгийн шагналтай. За ховсдаг бас сонирхолтой дүр байгаа. Түүний үед Санжиг араас хөөж авчгаад Капоны Бэгийн багийн хүн болох Витод буудуулж нас орсон байгаа. Одоо ер нь та бүхэндээ бусад жижиг сэж дүрүүдийг танилцуулъя. За бүх дүрийн танилцуулгын үйл ер нь барагдахгүй Биг Мамын хүүхдүүд бол. За эхний дүр бол Шарлот Галет байна. Бата номыг их Масл Линч дүрийн жимс идсэн Биг Мамын 18 дахь охин.
Шарлот Мондор байна. Бүкү Бүкономи гэх жимсэгдсэн 19-р хүн байна. Шарлот Аманд, Шарлот Пралин гэсэн мөн хоёр охин байна. Дараагийн хоёр дүр болох Шарлот Лола болон Шарлот Шифонор нь жоохон чухал дүр ба тав хүнээс анхааралтай сонсоорой. За энэ хоёр маань хоорондоо ихэр дүр. Шарлот Лола нь болохоор тав хүнээс хэрвээ санаж бол Мориагийн газар гарч ирсэн дүр. Тав хүн энэ сүнсийг харж бол түүний сүдрийг Мори аваад энэ зомбид хийжсэн. Зарим Шарлот Шифон нь болохоор Бэгийн ихнэр байгаа. За Шарлот Лола нь бол нэгэн чухал дүр. Учир нь юу вэ гэхээр Биг Мам түүний өвлөнж битэн овгийн Лол авш Локи гэх ханхүүтэй хөрмийн хийлгүүлэх гэж байсан. Гэвч Лола тэрийг нь эсэргүүцээд тэр нутгасаа ээжсээ хөөгдсөн баа, зүгтээ явцсан баа. За тэрнээс болоод үлэмж битэн болон Биг Мамын хооронд харьцан үнэхээр муу хിവэр байдаг. Хэрвээ тэр гэрэлт бүтсэн бол үлэмж битнүүд бас ингээд Биг Мамтай юм нааштай харилцаатай болох байсан гэж хэлж байна. За бидний танилцуулах сүүлчийн дөрүүд бол Шарлот Операгаар үдирдүүлсэн 5 ихр хөөгд. За үдирдүүлсэн ч яах вэ? Энэ 5 ихр хөөгд нь Шарлот Опера нь 5 дахь хөөгд нь бөгөөд Крикури номыг их крем болон цэцгийн читрийн жимс идсэн. За тэгээд Каунтер, Каденза, Кабалетта, Гала гэсэн 5 ихэр банднер байна. За энхүү бүх дүрээ танилцуулж дууслаа. Ямар урт бичлэг болов те. Энэ ч удаар 22 минут да явж гин. За энэ хүртэл үдсэн үзэж та бүхэндээ баярлалаа. Үнэхээр хөдөлмөр орсон бичлэг боллоо. Хэрвээ та бүхэн өөр ямар бичлэг үзмээр байгаа, тэмхэсэлт байгаа бол коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. See you next time.